За бүгдэн миний өдрийн мэндийг хүргэе. Та бүхэн сайхан амарцгаасан уу? Бас сайхан амарч байгаа бах тий. Эзний дотор. За амартаа бүгдээрээ хийснэрөө хандаа энэ цагийн талаа залбирснаар нөгөө хийснийг үе анх харах цагийг орцгоё. Эцэн бурхан минь ээ бид нэр энэ цагт ор тань руу бүх зүрхсэтгэл бүх оюун бодол өөрсдийнхөө бүх амьдрал энэ бүхний таны өмнө бүхэлд нь авчираад таны үгийн өмнө ирж байна. Таны үг бол оргуу хоосноос орсон ертөнцийг бүтээдэг тэр гайхалтай хүч чадалтай. Бидний амьдралын оргуу хоосон талбаруудыг та бүтээн шинжилж өгөөч. Өөрийн үгээр дамжуулж магадгүй бидний унсан байгаа тэр талбаруудыг та сэргээж өгч таньсгүйч. Та өөрийнхөө үгээр дамжуулаад магадгүй бидний гимн үглээс болж бохирдсан байгаа талбаруудыг та угаан цэвэрлэж өгөөч. Яг одоо бидний унших үгээр дамжуулж хийцэн магадгүй бидний унсан байгаа харилцаа та бас босгож өгөөч таньсгүйч. Эхийн өөрийн үгээр дамжуулж та бидний амьдралыг та бидний амьдралыг ямар байгаас гэж хүсэлгүй тийм төвшөнд аваач аж таньс гэж байна. Чи сэтгэлээс өөрийнхөө зүрхсэтгэлийг, оюун бодлыг таны өмнө нээж өөрийнхөө үгийг яг л үр мэт сэтгэлийн маань гүн суулгаад тэндээс гарсан үр чимээс амьдралыг маань бүхэлд нь тэжээд тэтгэж өгөөч гэж байна. Энэ цагийг би таны ариун сүсэнд татгах юм. Эзэн Есүс Христийн нэрээр сүнс залбирлаа. Амен. За өнгөрсөн 7 өнөрт та бүхэн бас өөрийнхөө байсгийг унаад их юм те. Сайхан амарсан гэж найдаж байна. Тэрний өмнө 7 өнөрт бид нэгэн завгүй 7 өнөрт байсан тийм ээ. Кэмп боллоо. За тэгээд олон хүмүүс маань амьдрал бас олон зүйлс тохиолдчих байгаа бах. Ялангуяа бидний 2-7 өнгийн өмнө болсон кэмп маань бидний хувьд бол маш чухал хөтөлбөрүүдийн нэг болсон. Яагаад гэвэл маа чуулган бүхэлдээ нөхөрлөлийн бүлэг гэж сүлд нэг ярьж тохирсон тийм ээ. Тохирсон чинь шүү дээ яриа л өнгөрсөн нөхөрлөлийн бүлгийн тийм бүтц рүү орж байгаа. Яг бүтц гэхээс илүүтэйгээр бид нар илүү их бие биенээтэйгээ нөхөрлөх Христ дотор бие биенээ босгон байгуулахаар илүү анхаарал хандуулж байгаа гэсэн. Тэгээ манай эсийн бүлгийн нөхөрлөлийн бүлэг гэж яриа гэж ярьсан. Нөхөрлөлийн бүлгийн ахлагч нар маань тодорхой хэмжээнд тухайн өдөр ирсэн хүмүүс дотроос гарсан хүмүүс байгаа. Тэгээ та бүхэн бас өргөжлүүлээд ажиллаж байгаа гэж нэгдэж чинь. Дуудахгүй манай нөхөрлөлийн бүлгийн ахлагч нарын анх дугаар чуулга уулзалт гэдэг аюугаа имэрлэгчтэй анхдугаар чуулга уулзалт болно гэж найдаж чинь. Тэр үе та яг нь аль хэдийн өөрсдийн нөхөрлөлийн бүлэгтэй хүмүүстэйгээ ярилцсан, нөхөрлөөд эхэлсэн, тэ холбоо харилцаагаа тогтооцсон тийм байх болов гэж итгэж найдаж байгаа. Тэгээд цуглаанаас аль биесөө энэ хүнийг та хариуцаад, энэ хүнийг та менторлоод ч юм уу зөвлөөд ингэрэ гэдэг бол тийм аль биесний нэгдэлжүүлэх үйл ажиллагаа шиг тийм бол хийхгүй. Гэхдээ та өөрөө үнэхээр зүрхэндээ ойрхон тий, бурхан тань сануулсан тэр гүмэндлээ залбирч байгаад очиод хамтдаа нөхөрлөөсэй гэж хүсэж байна. За тэгээд хэсэг хугацаа явсны дараа олон зүйлийг тодорхой болох байх хийгээд эхлэхээр. За нөхөрлөлийн бүлэг гэж юу яриад байгаа вэ гэдэг талаар магадгүй юунд кемпт маань ирж амжаагүй хүмүүстэй байгаа ажил төрлөөс ахуулаад гэр бүл за тэгээд эрүүл мэндийн шинжилгээс болоод эргүү олон хүмүүстэй байгаа. Бид нар бол эсийн бүлэг гэдэг зүйлийг нөхөрлөлийн бүлэг гэдгээр ер нь нэрлэдэг байгаа. Бид нар эсийн бүлгийн концепцтэй ерөнхийдөө адилхан. Гэхдээ ялгаатай зүйл бол бид нар том зүйлийн яг жижигхэн копи ч юм уу, тэг жижигхэн нэг хэсэг нь гэхээс илүүтэйгээр бид мэдээж хэрэг том зүйл мөн, жижиг нэг хэсэг нь мөн. Гэхдээ бид нар тэр цуглаан дээр хийдэг мөрөглөлийг жижигхэн газар хийдэг биш, харин илүү их нөхөрлөл төвтэй бие биенээ халамжилсан, бие биенээ босгон байгуулсан, тэ за магадгүй илүү их би биний амьдралыг сонссон тийм цагуудыг илүү гаргаасаа гэж хүсэж учраас нөхөрлөлийн бүлэг гэж ерөнхийдөө нэрлэдэг. За хуучнаар бол ерөөсөө эсийн бүлэг гэж ойлгож чинь ер нь болно. За өнөөдөр бидэнд хандсан эсний үг бол Филемон ном байна. Филемон ном бол мэдээж хэрэг нэг л бүлэгтэй ном. Тэгээ илч Паулын бичсэн богинохон маш богинохон номуудын нэг. За ер нь бол хамгийн богинохон ном. Грек хэлтэй ерөөсөө 533 хүн үхтэй ийм ном байдаг. Тэгвэл Филемон ном нь өөрөө их онцлогтой ном л тоо. Яагаад гэхээр нийт чуулганд хамт чилээд байгаа ч юм шиг биш юм шиг гэдэг тийм ном.
Тэгээд хэрэв бид нар эхлээс нь харах юм бол Христ Есүсийн хоригдл Паул болон дүү Тимотос бидний хайрт хамтран цөтгч Филимонд мөн бидний эгч Апфия хамтран тэмцэгч Ахип нарт болон гэртчэн цугладаг чуулганд гэж. Өөрөөр хэлэх юм бол Филимон ном хинт хандаж бичсэн ном байх гэхээр Филимон гэдэг нэг тэр нэг онцгой нэг хүн багт. Онцгой ч явахтай нэг тэр нэг хүний хүнд хандаж бичээд төвөөс сосхгүй түүний гэр бүлийн гишүүн болохтэй охин хин гэсэн байна. Бидний эгч Апфия за Архип гэж олон теологийн эрдэмтэд библийн эрдэмтэд юу хэлдэг вэ гэхээр Филимон болон түүний эхнэр Апфия мөн түүний хүү Архип нарт хандаж бичсэн захидал гэж бол тайлбарладаг. Өөрөөр хэлэх юм бол Филимон хандсан мөн хуугүнд хандсан мөн хуугүнээс гадна гэр бүлд нь хандсан. Тэрч байтал бид цааш нь харах юм бол 3 дугаар эшлэлээс нэгүсэл амраг амглан та нартай уучлаарай 2 дугаар эшлэлээс үүдээ сарах юм бол гэртчин цугалдаг чуулган гэж хэлж байгаа. 3 дугаарт нь хэн хандсан байх нь вэ? Тухайн үед байсан чуулганд хандж битсэн захидал. Тэр Филимон номыг та бүхэн хэрэ урд нь уншижсэн бол агуулга бол айгүй тодорхой. Тодорхой агуулгатай. Филимон гэдэг нэг хүн байсан. Тэр хүнээс нэг одоо юу гэх юм те нэг зарцсан тухайн юм боолн нэг тийш явсан илгээж яваад тэр чихтэй алга болсон уу? Манх өөрөө зүхтээгээд явсан уу? За ямар тач гэсэн манх хүн бол одоо алга болсон боол тооцогдож ирсэн. Харин тэр үедээ Илч Паултай уулзаад сайн мэдээг хүлээж аваад итгэж болгоод тэгээ Илч Паул буцаагаад нөгөө нэг Онисен гэдэг нөхрийг Филимон руу илгээж байгаа нэг ийм л түүх гарч байгаа. Үйл явдлыг үзэж тодорхой. Ингээд хэлэхдээ Илч Паул юу хийж байгаа вэ гэхээр наад нөхрөө хүлээгээд авчаараа тий. Хүлээгээд авчаараа уучлаачаараа. Гэдэг ийм ерөнхийдээ зүгээр харагдчих. За хэлэлээ ерөнхийдээс богнохон цөөхөн хэдийн ишлэлийн чинь ерөнхийдээ нэг бүлгийг харсан дээр гэж бодож байна. Тэгээ магадгүй урд нь хизээч уншиж байгаа хүмүүс бас байгаа бах тийм болохоор тэмдэг хавт харцгаая. За тэгээд хэлэлээ уламжлалт ёсоор нэг нэг ишлэлээр ингээд ээжлээс өөчөд явчих. Би нэгдүгээр ишлэлээс эхлэе. Филимон ном бол 1353 дугаар хуудсан дээр байгаа. За би эхлэе. Христ Есүсийн хоригдл Паул болон дүү Тимотос бидний харт хамтран зүтгэгч Филимонд. Мөн бидний эгч Апфия хамтран зүтгэгч. Бидний эцэг Бурхан ба эзэн Есүс Христээс нэгүсэл амар амгалан та нарт байх болтугай. Би захиралтай чамайг тусгахдаа Бурхан дагуулж чаддаг. Учир нь эзэн Есүст итгэсэн итгэл ба бүх ариун хүмүүст өгсөн хайрын чин талаар би сонсдог. Би хайраас чин маш их баяр баясгалан тайвширлыг авсан. Дүү минь чамаар ариун хүмүүсийн зүрх тэнхрэв. Харин учир би одоо байгаагаараа тухайлбал настай эдгөө Христ Есүсийн хоригдл болох Паул гэдгээр чамаас хичээнгүйлэнгүй. Тэр чамд урд нь ашиггүй байсан бол харин одоо чамд ч надад ч ашигтай. Чухамдаа ашигтай. Би сайн мэдээний төлөө хүлээсэнд байхдаа түүнийг чиний өмнөөс өөртөө өөрчлөлийг хэмээн дэрэгдээ байлгахыг хүссэн. Түүнийг чи үрд буцааж авахын учир тэр чамаас түр зуур салсан бизээ. Энд чи намайг хамтарч шиш тоолч байгаа бол намайг хүлэн авахын адил түүнийг ч хүлэн ав. Паул би өөрийн гараар бичиж байна. Би түүнийг нь төлөе. Өөрөө бас надад өөртөө гэдгийг чинь чамд сануулах хэрэггүй байх. Хэлснээс минь илүү ихийг хийнэ гэдгийг чинь би мэддэг тул дуулгуурд чинь итгэн чамд би бичлээ. Христ Есүс дотор гартаа хамт хоригдогч Эпафр чамд мэд хүргэж байна. Миний хамт
Эзэн Есүс Христийн нэгүсэл та нарын сүнстэй хамт байх болтугай. За Филимон айгүй тийм илгэсэг хэрнээ нэг талаасаа тушаангу за тушаангу гэхээсээ илүүгээр магадгүй юм тулгын шаардсан энэ захидлыг Илч Паул Филимон руу илгээж байгаа. Та бүгдээ сая утгыг ойлгосон тий? Ойлгомжтой. Мань хүн бол Онисен гэдэг хүн бол зарц байсан. Зарц байхдаа мань хүн зүхтэйгээ явцсан юм шиг байна. Зүхтэйгээ зарим хүмүүс зүхтэйгээ явсан гэж ярьдаг. Зарим хүмүүс болохоор магадгүй Филимон Онисемиг юмд явуулсан мань хүн тэрчтэй алах болсон. Эсвэл магадгүй Филим гэдэг бүр сонирхолтой тайлбар хүртэл байгаа. Онисемиг Филимон Илч Паул руу явуулсан. За ямар нэгэн байдлаар одоо юу гэх чинь те юм өгүүлэхэр ч юм уу, юм асуулах хаар ч юм уу, үйлчлэхэр ч юм уу ямар нэгэн байдлаар явуулсан. Мань хүн тэнцээ очингуутлаа Илч Паултай уулзаад Илч Паул мань хүнд сургаа те өөрөө юу хэлж байгааг хэлэх Илч Паул би хүлээстэй байхдаа төрөөсөн хүмүүс юм шүү гэж Онисемиг тодорхойлсон нь ямар ч Паултай уулзаад тэгээд Есүс Христийн талаар сонсоод Есүс Христ амьдралаа өгсөн энэ үйл явцыг бол тодорхой харуулж байна. Тэгээд Онисем яаж байгаа вэ гэхэл зарим хүмүүс тайлбар шүү. Онисем яасан бэ гэхээр Паулаас суралцаад хинчээний үлдсэн. Тэгээд нэг мэдсэн мань хүн яасан бэ гэхээр нэлээд хугацаа өнгөрөөцөн. Тэгээд босчих гэхээр эвгүй яагаад гэх юм бол хуулийн дагуу одоо юу гэхүү хугацаа хэтэрсэн. Өөрөөр хэлэх юм бол оргочтой адилхан тооцогдсон гэж зарим эрдэмтэд ярьдаг. Заримуд нь бол яг тэ угаасаа над Онисем чинь бол хинээс Филимоноос тодорхой хэмжээний юмыг хулгаалаад ч юм уу те. Тэгэл тэр чигтээ цухтаасан нэг нөхөрл байв гэж тайлбарлах тохиолдол байдаг. Ямар таа ч гэсэн Онисем бол хуулийн дагуу аль хэдийн яг уу боолол тухайн үед бол үнгүй шүү дээ алуулах одоо нөхслөө бүрдүүлсэн тийм нөхөр байсан. Хоёр өдрийн өмнө болсон чуулганд болсон үйл явдал буюу бидний нөхөрлөлийн бүлэгтэй холбоотой нэг ийм асуудал утгагүй дийлдэн ямар асуудал гарах вэ гэхээр нэг ийм ер нь хүний нийгэмд нэг ийм байдаг. Хүн хүнээсээ холдохлээр би нэг хүсэмжилж эхэлдэг. Харин ойртохлээр яадаг вэ? Бибинийг жилчц эхэлдэг. Тэгээ нэг ийм зайнд байж ивэл болно. Хаяада нэг ойртойл, хаяада нэг холдоо олчих юм уу те. Тэгээ нэг хит ойртойд эхэллээр яадаг вэ гэхээр бибинийхэн муу мухаг мэдчихлээ. Хит ойртод ирэхлээр бибинийхэн сул талыг мэдчихэлдэг. Хит ойртод ирэхлээр хин хин бэ гэдгийг бид нар мэдчихэлдэг. Чуулган гэсэн ялгаа баг. Бид нар чуулганд нэг эсийн бүлэг болоод, нэг бүлэг болоод, нөхөрлийн бүлэг болоод ч юм уу эсвэл ямар нэгэн байдлаар нэг үүсэлт хамтраад оролцоод ирэхлээр юу болж эхэлдэг гэхэл хин хин бэ гэдгийг таньж эхэлдэг. Мөн биз? А тэрнээс наа бид нар бүтэн сая өдөр чуулганд ир суугаад явах хоёрын хооронд бол бид нар нэг нэгнийгээ төдийлөн сайн таньдаггүй. Төдийлөн сайн мэддэггүй. Бүгд харахад л гой усээ самдсан те гой хувцас өмгссөн за зарим маань зүгээр энгийн те за янз янз ямар тач гисэн бүгдээрээ аль болох яадгүй хамгийн зөвхөн хувцас төдийгүй дотоод зүрсэтгэл бие явж байгаа байдлаар хамгийн гой дээрээ тавиад байдаг ихэнхдээ тэгээ бид нар биенийгээ харахтаа яадгүй хамгийн гой тийм тохиргоон дээр мод гэж яадаг те хамгийн гой мод дээр нь бид нар хардаг зэ энэ хүн ийм байл гэж бодож байгаа тэгээ бид нар чуулган эсийн бүлэг ч юм уу нөхөрлийн бүлэг янз янзын зүйл зарлаад нөхөрлөөл хоорондоо яваад эхлэхлээр яаж байгаа вэ гэхээр нөгөө нэг хүн чинь байнгын нөгөө нэг костюм бичихтэй ингээд явж чадахгүй шүү дээ тийм костюм бичихтэй явах үе байна тайлаад бэлтгэлийн хувцс өмсөх үе байна за магадгүй тайлаад тийм тостоо байлгаа хүмүүсээд ажиллах хийх үе ч гэсэн байна шороотой хувцас өмсөх газар авах үе байдаг тэгээд хүмүүс хоорондоо нөхөрлөлөд ойлголт эхлэх үед юу болж байгаа вэ гэхээр бибинийхэн нөгөө нэг ажлын бэлтгэлтэй баг ин харч эхэлж байгаа бибинийхэн ажлын хувцстай байхыг ин харч эхэлж өөрөвлөх юм бол бид нэр дотроос нь нөгөө нэг жинхэнэ хүнийхэн дүр төрхөд нь гарч хэлхийг бид нар харж эхэлж байна. Олон гэр бүлийн судлаач нар, гэр бүлийн багш нар юу гэж ярьдаг вэ гэхээр их хурмын ээгийн ихний 5 жил бол сайхан өнгөрдөг гэж ярьдаг тийм. Ихний 5 жил асуудалгүй. За энэ бол эсвэл хүн болсны гэр бүл ондоо байдаг байх. Ерөнхийдөө ярьж байгаа. Заримуд нь анаасаа л юрнаар дайнтлаг эхэлдэг гэж магадгүй тийм. Заримуд нь ихний 5 жил сайхан явж байгаа тэгээд асуудал эхэлдэг гэж заримуд нь ярьдаг. Заримуд нь бол ихний 5 жил байтугай 50 жил ч асуудалгүй явах тохиолдол байдаг л байна. Тэгэхээр ямар ч гэсэн эхнэр нөхөрч бай, хэсэг бүл хоёр найз ш бай, хэсэг бүл хүмүүс ч бай, хамтдаа нэгэн завинд орж эхлэх үедээ яаж байгааг гэхэлээр асуудалтай тулгарч эхэлдэг. Зам чанарын асуудалтай, үйлс баримтлалын асуудалтай, бие авч явах байдалтай асуудалтай, ертөнцийн үүсэх үйлсэлтэй аливаа зүйлийг хийх арга барил гэх мэт чинь маш олон зүйл дээр тэдний хооронд юу болж эхэлхээр асуудал бий болж эхэлдэг. Зарим нэгнийхэн хувьд бол энгийн мэд асуудал нь нөгөөхнийхэн хувьд бол бүр нүглийн хэмжээнд тоосдох хэмжээнд хүртэл асуудал гарах тохиолдол бас байна.
сонирхолтой зарим хүмүүс муу хүн гэж байдаггүй те яг хүмүүс хүний муу талыг харах юм бол тэр хүн муу юм шиг харагддаг. Тэнтэй адилхан бас сайн хүн гэж байхгүй. Хүний сайн талыг харахлаа тэр хүн сайн юм шиг харагддаг гэж ярьдаг. Магадгүй хүн муу сайн аль аль нь байдаг байхлээ л гэж ярьдаг байх тийм үү? Тэгээ бид нар ойлгох тусмаа тэр хүнд нөхөлт тусмаа тэрийг олж харддаг. Одоо бүгд нэг чуулганы амьдрал руу харцгаая. Удахгүй бид нар нөхөрлийн бүлэг гэж чуулган маань хуваагдаад хуваагдчих юу ах тээ жижиг бүлэгт ороод би бинийгээ улам илүү тээ нөхөрлөх тим аян руу шилжчихэ. Тэгэхээр удахгүй та бүхэнд юу тодорхой болох вэ гэхэлээр үл ойлголт би болчихлээ. Би бинийгээ хүлээж хүлэн зөвшөөрөхөд хэцүү зүйл тохиолдчихлээ. Яг л тэр хүн танаас олон учраас. Магадгүй яагаад гэвэл та тэр хүнийг сайн мэдэхгүй учраас. Магадгүй нөгөө хүн чинь таныг сайн мэдэхгүй таник сайн ойлгохгүй учраас танд магадгүй таны хувь хийж байгаа зүгээр тэр хүн таалдахгүй учраас та бүгдийн хооронд үл ойлголт бий болчихлоо. Тэгээд жижигхэн үл ойлголт юу болдог вэ? Том хагарлалыг бий болчихлоо. Тэгээд анхныхаасаа долоондор байдал руу орж ирлээ. Мөн биз бага зүгээр бүтэн сая өдөр хаа ингэад ингэ явж исэн илүү дээр байсан юм шиг тийм сэтгэл төрдөг. Онисемик Илч Паул руу очих үед асуудал юу болж хуурж байгаа гэхээр хуулийн дагуу Онисим одоо бол ялтан болж байгаа. Илч Паултай уулзаад Паулаас сайн мэдээ сонсоод Христ гэлэр иргэснийхэн ирэх тэр акшнд өөрөөр хэлэх юм бол за магадгүй их зарим хүмүүсийн ертөнцийн ярьж байгаа бол гэрээсээ гараад явах тэр акшнд аль хэдийн нэ хуулийн дагуу хөтөл болсон. Онисимийн амьдрал аль хэдийн нэ дууссан амьдрал гэсэн. Харин Илч Паултай уулзсны дараа мань хүн яаж өгөх гэхээр Христийг хүлээж авч байгаа. Христийг хүлээж авч байгаа. Тэгээ одоо Илч Паулын нүдээр харах юм бол Филимон гэдэг хүн байна. Филимоны эхнэр хэм блэ? Афия гэдэг хүн байна. За түүний хүү болсон Архип гэдэг хүн байна. За түүний цаадад тэр байтугай гертэн цугладаг чуулган гэж нэг хэсэг бүлэг хүмүүс байна. А нөгөө талд хэн байгааг үгүйл ойлгомжтой Онисим. Тэдний хооронд маш том хагалтай үл ойлголт бий болсон дүр зургийг одоо бид нар Филимоноос харчна. Илч Паулоос маш тодорхой байж байна. Маш тодорхой. Юу тодорхой гэж бол энэ үгээс үхэж чдэг юм. Ягаад гэвэл эсэнсээ сухац учраас. За магадгүй эсэнсээ холц учраас хуулийн дагуу. А гэхдээ бидний төрөний үнсэн сэтгэлээр урд нь энэ хүн чамд ашиггүй байсан бол одоо чамд ч надад ч ашигтай гэсэнтэй адилхан энэ хүн бол одоо Христ бидний гэр бүл болсон. Ахトゥ болсон. Хуулийн дагуу алуулах гэдэг харин Христийн хуулийн дагуу буюу нэгүслийн дагуу бол мань хүн эдгэр хоорондоо нэг гэр бүлийн гишүүд болчиход байдаг. Энийг эвлэрүүлэлтийн үйлчлэл гэж яригдах асуудал болчиход байна. Тэр Библийн номууд дээр түүхүүдээр харсанч ялангуяа бид хуучин гэрээн сахуулаад Израилийн түүхүүдийг харах үед тийм эвлэрүүлэл, эв нэгдэл гэдэг бол альч түүхийн үед маш чухал байсныг бид нар харж болдог. Өнгөрсөн 2-7 өдрийн өмнө бид нар кемп дээр Бабилийн цамхагын талаар би өнгөрсөн дурлаад өнгөрсөн та бүхэн санаж байгаа. Бабилийн цамхаг дээр юу болсон талаар магадгүй сонсоогүй байсан хүмүүс бид дахиад сануулхад тухайн үед байсан хүмүүс дэлхий даяар тарж бутарч сүр хүч алдар нь байхгүй болж бутархаасаа өмнө тэд нэг цамхаг байрж тэнгэрт тулам өндөр цамхаг байраад түүгээрээ дамжиж өөрсдийнх нь нэрийн алтарыг батжуулж аваад тэгээ хүчтэй болъё гэж шийдсэн баг. Тэгээд бид юу хийсэн бэ гэхээр тоолох зохиж эхэлсэн. За тэгээд яасан шавраар өндөр тэнгэр багандам тэнгэр шүргэм цамхаг байрч хэлж байна. Бурхан тэр үед хүмүүсийн дунд бууж гэж хоорондоо ярилцж байгаа. Бидний бурхан бол гурал бурхан шүү дээ. Эцэг хүү ариун сүнс. Библиэр их цөөхөн тохиол эцэг хүү ариун сүнс нэг хэсэг дээр гурвлаа тодорсон тохиолдол байдаг. Цөөхөн хэдэн тохиолдол. Тэрний нэг нь хамгийн ихнийх нь Эхлэл номын 1:26 дээр гарч байгаа. Бид өөрсдөхөн дүтрэхин даа гэж ярьж эхэлдэг. Тэгээд магадгүй түүнээс ч гарч байгаа нь энэ юм. Одоо бид нэрийг зогсоохгүй бол эдгэр юу нь бол дэлхий байлаа гэж хоорондоо ярилцсан. Яг их юм бол эдгэр нэг нэгдээд авах юм бол эдгэрийг зогсоох хүч байхгүй болно шүү гэж. Сонирхолтой. Нэг нэгдээд авах юм бол зогсоох хүч байхгүй болно гэж. Өөрөөр хэлэх юм бол бурхан анханасаа дэлхийн ертөнцийг бүтээхдээ юунд хүч чадлыг тавьсан бэ гэх хэлэр ийм нэгдэл тавьчих. Ийм нэгдэл. Гэхдээ яагаад бурхан ийм нэгдэл тавьсан тэр хүчээ өөрөө эсэргүүцээ тэр Эхлэл номын 1-р дэх бүлэг дээр Бабилийн цамхагыг барьж исэн хүмүүсийг тараж байгаа юм. Яагаад гэх юм бол тэдний зориг нь ондоо байсан. Зориг нь ямар зоригтой байсан бол
бид одоо өөрсдөө нэгтгэж аваад хүчлэхжүүлээд тэг тэнгэр тулам цамхаа байгуулж аваад тэгээд бид өөрсдөө нэр алтрыг дэлхийд аваад цөөрөөтүүлнэ гэж хэлж байгаа. Зорилго нь юу вэ гэсэн тэд өөрсдөө. Зорилго нь би хүчлэгжих, би хүчтэй болох, би суудараа болохгүй байх, би мундаг байх, бид нар мундаг байх, бид нар нэрээ алтарчлах гэж болж байгаа. Гэтэл анх бурхан хүн төрлөختн дээр энэ нэг амийн юрвэл дулал номын 133 дахь бүлэгтээ та бүхэн санаж авах тийм. 133 бүлэг ахтуус нар хамтдаа байх нь юрвэлтэй. Тэр ахтуус нар хамтдаа байх байхад ямар юрвэл байгаа вэ гэхээр мөнх амийг тэнд тушаасан гэж хэлж байгаа тийм. Мөнх амийг тушаасан гэж. Өөрөөр хэлэх юм бол ив нэгдэл хамт байна гэдэг нь өөрөө асар их одоо юу гэх юм их мэдлэг хүч чадал тэр байдхаа бурхнаас өгсөн хувь тавиланг өөртөө агуулж идэг. Хувь тавиланг өөртөө агуулж байгаа. Тэр ив нэгдэл тэр хамтын ажиллагаа тэр ив нэгдлийг бид өөрсдийнхөө зорилгын дагуу өөрсдийнхөө хаанчлалын төлөө өөрсдийнхөө их ямд алтар нэр хүнд өөрсдийнхөө тав тухтай амьдралын төлөө зориулах үед тэнд юу олж эхэлдэг вэ гэхээр угаасаа хагарал бий болж эхэлдэг. Яг л бол бурхан үүнд дургу. Агнаса тэр мөнх амийг тэр хий зогсоошгүй тэр гайхалтай хүч чадлыг бурхан юуны төлөө тэнд бий болгосон бэ гэвэл өөрийнхөө алтарын төлөө шүү дээ. Өөрийнхөө алтарын төлөө. Зориглон сөвдөд их үед бурхан гурвлаараа тэнд бууж ирээд бид одоо үүнийг зогсооно гэж хэлж байгаа. Бурхан юу хийсэн бэ гэхээр хил соёлуудын утгах жагаад тэр үеийн хүртэл бүгд нэг хилтэй байсан. Харин бурхан хилүүдийг солиод өөр өөр ингэсэн хилтэй болж эхэлж байгаа. Энэ үеэс эхэлж тэр артунууд бүгд задарч эхэлнэ. Ойлгож байгаас. Хүн өөрийнхөө алдрын төлөө гэсэн зориг, өөрийнхөө их ямбын төлөө гэсэн зоригийг зориг тавиад ив нэгдлийг ашиглах үед яадаг вэ гэхээр тэнд задрал бий болж эхэлж байна. Ойлгомжтой. Яг л чуулган нэгдэх үед те гой бүхэндээ гой бүгдээрээ сайхан гой яриад нэгдэнэ. Гэхдээ тэр үед заримдаа бид нар өөрсдөө хараагаа алдчих эхэлж. Хараагаа алдчих. Аханда бид нар эсний чуулган бид нар нэг байх хэрэгтэй, нэгдмэл байх хэрэгтэй, бид нар хүчтэй байх хэрэгтэй тий. Бид нар энэ дэлхийн ертөнцийн дээр бурхны хаанчлалыг тогтоох хэрэгтэй. Бүх дэлхийг захирах хэрэгтэй. Гэдэг энэ нэг гайхалтай хараа бурхан дээр алдрыг өгчтэй гэсэн гайхалтай хараан дээр нэгдэх боловч Йоханда би ч идэ тулж. Би энд дургу байна. Чи надад таалагдахгүй байна. Миний би ингэмээр байна. Харин чи тэгмээр байна уу? Тэгвэл чи өөр юм билгэр ёо би ч хамтад таахдаггүй би ингэмээр тэгмээр чиний энэ таахдаггүй чиний энэ гэдэг нөгөө нэг олон асуудлууд гарч эхэлж байна. Энэ үед угаасаа яаж вэ гэхээр хагарал бий болж байна. Хагарал бий болж байна. Тэгээ задарч эхэлж байна. Үйлс номын 2 дугаар бүлэгтээ гарах юм бол та бүхэн дахиад хамж байгаа хэмтэр ирсэн ус. Бурхан задлсан тэр арт түмнээ хил соёлын утгаар задлсан арт түмнээ буцаад анх удаа баг буцаад нэгтгэж байгаа нэг хэлээр. Тэр нь ямар хэл байсан бөлөө ариун сүсний хэл байсан. Өөрөөр хэлбэл нөхөрлөл. Илч Паулын нэг захидлууд дээр бичсэн хамгийн сүүлийн залбирал дээр тий, ерөөлийн залбирлууд дээр танаа гэдэг. Эцэг бурхны хайр амьдрал. Эзэн Есүс Христийн нэгүсэл. Ариун сүнсний нөхөрлөл та бүгдтэй хамт байх хэрэгтэй гэж байна. Залбирт өнөөдөр ч гэсэн пасторуд яг энэ Илч Паулын залбирт гэсэн ерөөлийн залбирлаа чуулганыг хамгийн сүүлд нь ерөөл залбираа дуусна. Ариун сүнсний нөхөрлөл. Өөрөөр хэлбэл Үүс номын 2 дугаар бүлэг дээр ариун сүнс Тэнгэрээс гал хайдах мэт хүмүүсэн дээр дууш хэрэгтэй тэнд нэг нөхөрлөлийг бий болгож эхэлж байна. Өөрөөр хэлбэл койноны нөхөрлөл тэнд минийх чинийх гэсэн юм байхгүй болж эхэлдэг. Койноны гэдэг грек үгийнх нь утга нь ямар утгатай вэ гэхээр нэг ийм утгатай. Нэг тийм. За, ерөөсөө нэг би бүр аягүй энгийн амьдралын шин дээр ярив. Автобусны эцсийн буудлын дээр ингээд аягүй бол за автобусны нэг багшин дээр. Багшин дээр гэж ойлгочих. Багшин дээр тэр аюун олон төрлийн автобуснууд ирдэг шүү дээ. Хүмүүс нэг автобуснаас суугаад нөгөө тэнд нь суугаад явдаг, цойлгддаг. Ингээд бие биентэйгээ юм хуваалцдаг. Ерөөсөө нэг ийм хуваалцдаг, ийшээ орж гардаг, нөхөрлөлдөг тий. Наану цаану гэсэн ийм кросс харилцаануудыг өөрөөр хэлбэл бие биенрөө ингэсэн ийм харилцаанд хэлж байгаа. Юм хуваалцах хүртэл ч орж. Тэгээ ариун сүнсний тэр койноны хүмүүсийн дээр бууж эхлэхэд ариун сүнс бүгдээрээ нэг хэл өгч байгаа шүү дээ. Тамагд хитэ тэгэл байсан байж болох юм. Гэхдээ л үрд үн нь юу гэхээр тэд бүгд бие биенийхээ ойлгож байгаа. Анх үс эхлэл номын 11 дээр байсан тэр нэг бүгдийн салгасан тэр үйл явц одоо ариун сүнс дотор бүгдээр босч нийлж байгааг бид нар харж байна. Ариун сүнс дотор буцсан нийлж байгаа. Яагаад гэж үс номын 1-р бүлгийн 9-р эшлэлээр юу хэллээ? Ариун сүнсээр та нар хүчиг болоод тэгээд Юда, Иерусалим, Юда, Самар
энэ дэлхийн хязгаар хүртэл намайг гэрчлэх болно гэж. Өөрөөр хэлбэл Бурхны өгсөн эрд нэгдлийн гол зорилго нь юу байсан бэ гэхлээр Бурхны гэрчлэл. Дэлхийн хязгаар хүртэл Бурхны гэрчлэл. Тэрнээс өөрчлөгийг гэрчлэл өртөөсөө биш. Өөрсдийнхээ алдаа шууж те дэлхийн төвдөр өөрсдийнхээ авчираа тэр төвд цамхт бариад тэр цамхгийнхаа өрөөдөөр гарч суугаад одоо би хүчтэй болох боллоо гэдэг биш. Харин тэрний яг эсрэгээр буюу тарж яваад гэдэг нь муудалцаа гэсэн утга юм биш те. Дэлхийн хязгаар болтонд очиод тэнд бурхны одоо юу гэх юм те цамхгуудыг барьж бурхныг алдаршуулах нь бурхны эв нэгдлийн үг чагийн зорилго байсан. Одоо Анисим Филимон эднийг хооронд нь яг энэ нэг эв нэгдлийн одоо те хайр дотор эв нэгдлийг барьж байгуулах үйлчлэлийг Илч Паул хийж байгаа. Тэгээ энэ ойлголт нь тухайн үеийн 1-р зууны үед бол цоошин ойлголт байсан. Яг тэгэхээр тухайн үеийн хүмүүс бол угаасаа хуулийн дагуу боолтой байх хэрэгтэй. Боол бол эд хөрөнгийн нэг хэсэг. Жишээ нь надад нэг хүн бал бэлгэлсэн. Энэ бол миний их хөрөнгө. Энэ балыг би хүнд өгч болно. Би зарж болно. Эсвэл би энэ балыг модон материалтай очиж шатааж болно. Эсвэл би зүгээр л хайж болно. Яг үүнтэй адилхан боол бол тухайн үед л эд хөрөнгө байсан. Эд хөрөнгө. Өөрөөр хэлбэл хууль дүрм зөрчсөн боолын хувьд л одоо бол яг уу аль хэдийн асуудал зүгээр л асуусан юу ч биш. Энэ бол ямар ч асуудал биш. Юу одоо бидний нөгөө нэг боолын нэг юм байж болох уу? Библ боолыг яасна уу? Боолын нэг юм дэмждэг үү, мэддэг үү? Тэр мэр бол зүгээр цаашаа. Тэр бол энэ ч юу юм тийм яригдах асуудал юу ч биш. Энэ үед бол зүгээр л байдгийг асуудлын нэг. Харин Христ итгэл, Есүс Христ энэ дэлхийд орж ирээд өөрийнх нь сургаалыг заагаад дагалт бичтэн тэр сургаалыг аваад явах үед хувьсэл би болчих гэлж байгаа. Тэс хүндлэн ойлголт. Гэтэ тэс хүндлэн гэхээс илүү тэгэхээр бүр давсан ойлголтын талаар ярьж эхэлдэг. Бүр давсан ойлголтын талаар. Та бүхэн хэрэв санаж байгаа бол за жишээ нь зөв энгийн жишээ ярил л да. 11-ийн үргэл 11-ийн үргэл дээр ингээд хүмүүс ярьдаг. Тэгээ 11-ийн бид нар хуулийн дагуу хэрвээ та 11-ийг өгч байгаа бол хуулийн дор байна тий хууль биелүүлж ин гэдэг чинь та бусад хуульд нь өртөө гэсэн үг гээд библийн хуучлаараа библийн үгийг бариад ингээд нөгөөхийгөө зинлээл ингээд янз янз болтдаг. Тэгвэл шинэ гэрээг хараад үзэлтэй. Шинэ гэрээн дээр 11-ийн талаар ярьдаггүй. Бүр тэгэж ярих юм бол 10-10 талаар ярьдаг. Бүх амьдралын эзэн зүгт талаар ярьж байгаа шүү дээ. Бид хуучин гэрээний хуулиас мултраад шинэ гэрээн дотор ингээд төлөвтэй амьдар гэж боддог бол яг үүндээ нэгүслэх хууль нь түүний сэлгүү. Гэтэ бид нар өртөн бол биш. Мэдээж бид өртөн бол биш. Тэр хуулийн заалтыг Есүс Христ 100% дагуулад бүр өндөр төвч тавьж яйтсан. Хич тэрийг биелүүлж чадахгүй. Гэтэ ганцхан л тохиол биелүүлж чадна. Христийн нэгүслээр л биелүүлдэг. Урд нь магадгүй хуулийн заалтыг ямар нэгэн байдлаар энийг зөрсөн ч гэсэн яаж энийг биелүүлээд явдаг тохиолдол байсан баг. Харин Христ тэр бүх хуулийг биелүүлээд стандарт хийж бүр өндөр тавьж яйтсан. 11 өгдөг байсан бол одоо 10-ийн талаар ярьж эхэлж байгаа. Тэр утга бүх амьдралын талаар ярьж эхэлж байгаа. Бүх амьдралын талаар. Нэг жихийн тасцсан хүний нөгөө хүнийх нь нэг жихийн тасцдаг байсан бол одоо нэг жихийн тасцуулах юм бол нөгөө жихийн тасцуулахад энэ жихтлэр ярьж эхэлдэг. Нэг хацрын алгадхад тий зүрхүүдэд хацрын алгаддаг байсан бол одоо буцаагаад нөгөө хацраа тавьж эхэлнэ. Өөрөөр хэлэх юм бол тухайн үеийн нийгэмд бол энэ нэг шинээр орчсон Христ итгэлийн энэ нэг ойлголт, энэ нэг амьдралын хим маяг, энэ үйлчлэл баримтлал гэдэг бол цоошин ойлголтууд байсан. Сэтгэмээр нэг тас аймаач юм шиг өөрөөс нь зүхтахад явсан боолыг одоо би Христ хүлээж авах шаардлагатай болж гинж байгаа шүү. Христийн өссөн хэмжүүр нь өнөөгийн бидний дагаж уу хуулийн хэмжүүрээс хамаагүй өндөр байх хэвээр. Хамаагүй өндөр байх хэвээр. Бидний олон боддог шудраг зөв гэж боддог зөв тийм шударга зөв мөн. Тэр Христийн нэгүсэл дотор бидний стандарт түүнээс илүү өндөр гарч ирсэн. Хэдэн жилийн өмнө би Сингапурт байхад нэг асуудалд орсон. Ямар асуудал орсон бэ гэхээр мэдээж деталиг бол ярихгүй. А ямар ч нэг үйл ойлгоцсон юм гарч ирсэн. Тэгээд яаж бодсон, яаж олон талаас нь нарсан, яаж чадахгүй миний зүг байгаад гэдэг. Тэгээд би сургуулийн захиралтай уулзаа сууж ирсэн чинь маань сургуулийн захирал юу хийсэн гэдэг төвшөөч зүгээр дууслах болчих гэж. Тэгээ би захирлаас асуусан. Яагаад? Яагаад би зөв зөвлөгөөний талаар уучлах хэрэгтэй? Яагаад би Монголоос ирсэн учраас уу? Би ядуу орноос ирсэн учраас уу? Эсвэл яагаад те? Та нарын зүгээр харахад өдөр харахад энэ үйлдэл
Миний буруу чагтаад байна. Хүн заа гэсэн бол заа байх шүү дээ. Тийм биз? Гэтэл энэ хүн заа гэчээд үг хэлсэн. Эний төлөө би яагаад уучлах вэ шүү дээ? Тэгээ мэдээж хэрэг захиралтайгаа би нэлээ удаан ярилцсан дараа би ба захиралгын өрөөс гарангуул шууд нөгөө нэг хүн рүү уцсан. Хойлоо уулзсан. Тэгээ уулзаа цаанаа цаанаа уучлаа. Христийн Христ итгэлийн ёс зүйн хин хэмжүүр бидний өнөөдрийн дагаад хэрэгжүүлэх гээд байгаа тэр хэмжүүрээс илүү өндөрт байх шүү. Өндөрт байх шүү. Гэтэл заримдаа бид нар зүгээр л өнөөдрийнхэн хин хэмжүүр дээр л бүдэрч ундаг шүү дээ. Тийм биз? Өнөөдрийн хин хэмжүүр юм. Намаа гомдосон хүнийг би яах вэ? Гомдож болох уу? Болно шүү. Энд чинь шударгалц тест. Шударга мөн үү? Намаа тэг хутгалсан хүнийг би утгалж болох уу? За хуулийн дагуу болохгүй ч гэж магадгүй би сайн мэдэхгүй юм. Гэтэ ямар тааш гисэн зүгээр л ингээд шодргоо шодргоо биш үхэх юм бол зүгээр л ингээд болдох юм бол бараг л шодрга. Гэтэ Христ гэл ийм юм их тавьдаг үг л үгүй. Христ гэл энэс дээр үүрдэг. Саяхан 10 сарын 1-нд нэгэн сонирхолтой үйл явдал болсон. Тэгэд ямар үйл явдал болсон бэ гэхээр Branded Jean гэдэг залуугийн нэг хийсэн үйл явдал. 2018 оны 9 сарын 6-ны өдөр түүний ах болсон Bottom Jean гэдэг залуу цагдаагийн офицерт алхуулсан. Америк төс үйл явдал. Америкийн Далласд тусан үйл явдал. За ах чинь яасан бэ гэхээр гэртээ байжсэн цагдаагийн офицер гэрт нь очоод ирээд мань хүнийг алдсан. Зүгээр бодоод алдсан. Ямар ч тайлбар байхгүй. Цагдаагийн офицер нь болохоор эмэгтэй хүн байсан. Орж ирээд буутсан. Тэгээ яагаад буутсан бэ гэхээр мань хүн зүгээр юу хандварцсан. Юу гэх вэ? Байг нь хандварцсан. Хайг хандварцсан. Тэгээд баг жилийн дараа шүүх хурлаар эцэлж байгаа. Одоо хэрэг нь эцэлж байгаа. Сая 10 сарын 1-нд болж байгаа үйл явдал. Офицер эмэгтэй мэдээж хэрэг ялц сонсны ойлгомжтой. Сууж исэн. Дүүн ч юм уу ахын ч юм уу англид ч юм brother гэж хэлэхээр чинь ах дүүн мэддэхгүй хэцүү те. За дүүн гэж ярьчих. Дүүн оч ирээд мэдээж хэрэг мэдүүлэг өгч байгаа. Сууж байгаа. Тэгээд шүүгч мань хүн ярих хэрэг өгсөн. Мань хүн юу гэж ярьсан бэ гэхээр за би ерөөхд нь ярья. Юрхэд ийм ярьж байгаа. Би энэ офицер эмэгтэйг те яагаас гэж хөхгүй. Жо шоронд ороод бүх амьдрал нэрэдэв бүх амьдрал нь ингээд те баахгүй болох гэж хүсэхгүй. Тэ бурхан бурхан бүх хүмүүсийг уучлалдаг те. Хэрэв бурхан нарыг юм бол бурхан уучлалдаг. Тийм учраас би энэ эмэгтэйг бас уучлалч юм. Тэ өөр ингээд хоолон ингээд зангиад хэлж байгаа хөхгүй. Ахыгаа буудалчаад буудсан цагтааг нь уучлах гад уучлалж ингээд хэлж байгаа. Тэгээд бурхан бас те энэ хүнийг уучласаа гэж хүсэж байгаа гэж би найдаж чинь те. Тийм учраас би энэ хүнийг уучлж байна. Тэгээд энэ хүн дахиж те миний хувьд бол гомдол байхгүй. Яг тэр үед шүүх танхимын гатан талтны юу болж байгааг гэхээр тэр алуусан залуу хар хашаа залуус байхгүй ядчих. Тэгээд цагт нь болохоор цагаан ирсэн цагт. Гатан талт нь хар ирсэн гоч ихсэж байгаа. Тэгээд шудраг энэ арьс өнгөөр ялгарч буутсан тийм ямар ч хүчгүй буутсан гэл бид нэ шудраг байдлыг үсэж байна. Шудраг тийм юус гадна талтнаа баанаруудыг харахад бол юус шудраг байдлыг үсэж байна. Одоо цагаан арьстай хүн ахар арьсныг алчлаа. Одоо шүүх яаж хийх нь харъя. Шудраг байдал гэл. А тэгэхээр тэр цуужсан тэр хар арьстай залуу ахыг алуулчаад юу хийлээ. Бурхан энэ нэмгтэй ч гэсэн уучлж байгаа. Би уучлж байгаа гэж хэлж байгаа. Сонирхолтой тийм юу гэх юм те парадокс гэх юм уу харьцуул. Тэгээд тэр залуу түгээр чиг хилээж сохсоогүй яасан бэ гэхээр би энэ эмэгтэйг очиад тэмэрч болох уу гэж хэлж. Амар сонирхолтой. Тэгсэн шүүхч юмч юу ч хэлээгүй шүү. Шүүх хурлыг даргалж байгаа шүүхч юу ч хэлээгүй. Тэгээд залуу дахиад гоочгоо плис. Чөөрөж гэж. Тэх үед нь шүүхч чөөрж. Тэгээд тэр залуу очиад тэр эмэгтэйг тэрч авсан яасан тэр шүүх тахын үйлдэлтэй болчих гэлж үйлээ маялан болж та хүн магад зарим нь хаасан бах байл хэдийн үтсэн бах те сарын өмнө бөөн шүүх тавьдаг тэгээдсэн өөрөлдөх юм бол хүмүүсийн бодож байгаа шудрах байдлаас илүү өндөр реакцийг өндөр шийдвэрийг энэ хүн Христ итгэгчийн хувьд гарах шаардлага гарч гэлж би одоо зүг бурууны талаар ярихгүй гэхдээ ямар ч гэсэн библийн ярьж байгаа стандарт бол бидний боддог тэр нэг шодрог байдлын стандартаас өндөр даваа явцсан.
нэг бэр явах юм бол хоёр бэр яваад өгч. Дэлгэч явсан хүнд юу ч өмдөө талаад өгч. Юу дүүлээ цамцаах бас өгч. Чамаа гомдоос өгөөнийг долоог далдахын үжилсэнтэй адилхан уучлаж. Одоо Анисемийн жишээн дээр гисэн бид нар харж байна тийм үү? Илч Паул олон захидал дээр Христ Есүсээр илч болон дуудагдсан Паул би гэж ирж байгааг захиануудаа бичдэг. Зүгээр нэг хуудас эргүүлээд би өмнөх хичлэгийг уншчихъя. Нэг хуудас эргүүлээд Тит номон дээр. Бурхны Боол бүгэд Христ Есүс Есүс Христийн илч Паул би Бурханаа сонгогдсон итгэл болон гэж хэлж байгаа. 2 Тимот номын эхний ишлэг ах юм бол Бурхны нэгүслэр Христ Есүс доторх амийн амлалт дагуу Христ Есүсийн илч Паулаас гэж. Харин одоо Филимон илч Паул гэдэг өөрийнх нь тэр өндөр байр сууриас бууж ирж байгаа Бурхны хоригдл болсон Паул би гэж ярьж эхэлж байгаа. Өөрийгөө маш дараахан болгож байгаа. Хамтын үздэгч Филимонд Апфилия архиг нарт. Тэгээ гертэн чуулсан чуулганд хамтж бичиж байна. Бидний эцэг Бурхан ба эзэн Есүс Христэс нэгүсэл аммар амгалан байх болтугай гэж. Тэрээр бид нар харах юм бол энэ нэг 8 дахь эшлээс ахуулаад илч Паул нөгөө нэг Филимонд хамтж Онисемиг өмгөөсөн үгнүүдэд бичиж байгаа л да. Тэрнээс өмнө гарч байгаа хэдэн үгнүүд бол маш гүн гүнзгий утга агуулсан. Иргэд хинт те Филимонд Паул үгээ хэлэх ихцэн үнцгийг нь би болгосон тийм үгсүүдийг хэлж байгаа. Би залбиралтаа чамаг дуурсахтаа Бурхандаа үргэлж салгахдаг. Яагаад гэвч учир нь эзэн Есүс хандсан итгэл ба бүх ариун хүмүүст өгсөн хайрын чин талаар би сонсдог гэж. Бүх ариун хүмүүс өөрөөр хэлэх юм бол бүх ариун хүмүүс төр эзэн Есүс итгэсэн боол хүртэл явж байгаа. Бүх ариун хүмүүст хандсан чиний юу гэсэн бэ? Залбиралтаа чамаг дуурсахтаа Бурханд үргэлж талархдаг. Итгэл ба бүх ариун хүмүүст өгсөн хайрын чин талаар би сонстгоо гэж хэлж байгаа. Одоо харж байгаа нөхөд Паул Филимоныг гарцгүй байдал оруулж эхэлж байгаа. Чи бол бүх ариун хүмүүст нэг боолоодыг хүртэл оруулаад те бүх ариун хүмүүст эмэгтэйчүүдийг хүртэл оруулаад бас хүүхдүүдийг хүртэл оруулаад магадгүй самарчуудыг хүртэл оруулаад чиний хайрын үлсийг чинь би сонстдог шүү гэж хэлж байгаа. Христийн төлөөх гэдгээс маань үүдэх альва сайныг чи таньснаар итгэлийн нөхөрлөл чинь үрд үнтэй болоосэй гэж би залбирч байна. Христийн төлөөх гэсэн тэр нэг улмаас хиний Филимоны хийж байгаа итгэлийнхэн улмаас хийж байгаа тэр нэг үйлдэл. Одоо ингэнэ тайлбарлах юм бол Бурхны төлөө хийж байгаа за би Филимон гэж бодох юм бол Бурхны төлөө хийж байгаа миний тэр итгэлийн үйлдэлүүд бүрэн төгс үрд үнтэй болохын тулд тэр нөхөрлөл үрд үнтэй болохын тулд Илч Паул одоо юм хэлж байна. Хэрвээ Илч Паул одоо баг нөгөө үгээр хэлэх юм бол хэрвээ чи одоо миний хэлж байгаа те зүйлийг хүлээж авахгүй бол чиний над койнония гэж яриад байгаа хайрын нөхөрлөл өөрөөр хэлэх юм бол харж байна те 6 дугаар эшлэл дээр итгэлийн нөхөрлөл чинь үрд үнтэй болоосоо гэж би залбирч байна гэж хэлж байна. Итгэлийн чинь нөхөрлөл бол да чуулган доторх чуулганы чинь үйлчлэл нөхөр Христтэй хамт харилцаа энэ бүхэн чинь үрд үнтэй болохын тулд одоо яг нэг зүйлийг хийх ёстой. Би нэг зүйлийг залбирч байна гэж хэлж байна. Энэ нь юу юм бэ? Нэг үүрэг юм зөвхөн уучлал байсан. Хүлээж авах. Уучлал. Би хараас чинь маш их баяр баясгалан тайвширлыг авсан. Дүүмэн чамар ариун хүмүүсийн зүрх тэнхэр гэж хэлж байна. Чиний хайраас болж чиний хайрын үйлдэл хайрын нөхөлөлт жилж Паул маш олоодод татчих. Өөрт нь сануулж байгаа чи энэ гайхалтай зүйлсүүдийг хийсэн шүү дээ. Одоо энийгээ бити мартаараа энэ дээр үндэслээд одоо нэг зүйлийг хийх хэрэгтэй байна. Тэрний юу вэ гэвэл Онисемиг хүлээж авах гэж. Яагаад гэвэл энэ урд нь бол бидний хувьд харин үстэн байсан харин авто бол бидний ахын төсөө. Тэр Христийн чуулган бидний хувьд Бухнаас өгсөн тэр юулыг авч дэлхий даяар тархахын тулд тарах гэдэг нөгөө нэг хаашин сайн мэдээг яриаж байгаа шүү. Бид нар юу хэрэгтэй гэвэл бибинийхээ хүлээж авах. Уучлах. Хүлээж авах. Уучлах. Та одоо бодоод үз. Чуулган дотор таны дургуун хүмүүс ч гэсэн таны урд юм хаа сууж. За учиргүй дургуун гэж та бодоогүй ч гэсэн тийм ч тааламжтай биш хүмүүс ч байжлах. Угсаа хүн олон нэг гэдэг үгээр тиймэрхүү юм болдог. Маду хизээч хоорондоо мэдлэлж байгаагүй хүмүүс.
Тэгээд та тийм байгаа бол нэгдүгээрт нь та анхаарлаа Бурхан дээр эхлээд хандуулах хэрэгтэй. Бурхан дээр. Бурханы хайр түүний нэгүсэл дээр. Батаномын 14 дэх бүлэгт маш тодорхойгоор хин Петр, Илч Петр Есүс рүү усан дээр алхаж очих үед хараагаа алдах үед усанд жимжиглэж байгаа. Угаасаа хүмүүс сугласан газар юу байх вэ гэдэг асуудал байнга л байж байна. Юу 110 хүн байхгүй 2 хүн нэг гэрт ороход асуудал гарч эхэлдэг шүү дээ. Тийм биз? Яг л үнтэй адилхан. Маа чуулган хүүхд төчөд нэг юм бол 200 дөхөөч болгон байна. 200 хүн дөхөөч бол. 2 хүний дотор асуудал болж байгаа юм чи 200 орчим хүний дотор бол асуудал ганц байдаг л зүйл. Харин бид энэ үед яах ёстой вэ гэвэл хараахаа бүтнөө чиглэх гэсэн. Одоо Онисимийн юуны Филемоны харааг Илч Паул тэг Онисимийн асуудал дээр нь биш харин Бурхан тэр хоёрын хоорондын харилцаан дээр нь ямар гайхалтай хайрын нэгүслэр юм хийжсэн бэ? Бурханы нэгүслэлд донд байгаа юу гэдэг тэрнэрөө эхлээд Паул чиглүүлэг болж байгаа. Эхлээд Паул чиглүүлж байна. Тэр бид тэрийнхээ мартах үед яг гэхэл өдөр тутмын асуудал бид нэрийг орооч гэж байгаа. Яг л гэрэл унтрахад харанхуй угаасаа байдагтай адилхан Бурхны хайр нэгүсэл байхгүй болохгүй тэнц үзэн ядалт харал зуршилтаа угаасаа л байж байгаа. Тэгэхээр бид юун дээр нь кредит өгч юун дээр нь анхаарлаа тавих вэ гэдгээс олон зүйл шалтгаалж байгаа. Тийм учраас нэгдүгээр бид Бурхан дээр байнга анхаарлаа хандуулах хэрэгтэй. Бурхан дээр байнга анхаарлаа хандуулах хэрэгтэй. Олон хүмүүс ярьдаг бид Бурхныг харж чадахгүй шүү дээ. Хүнийг л харна шүү дээ гэж. Тэгээд яах юм бэ гэж. Тийм бид нар мэдээж хэрэг чадах хайдгаараа бибиндэ Бурхны дүр төрхийг харуулах гэж гэрчлэх гэж оролдож байгаа мөн чаддгаараа хамгийн сайнаар амьдрах гэж байгаа мөн ихтэй л хүн шүүд хүн. Тэгэл зоосны хоёр тал ахгүй. Заримдаа хэлдэг. Хүн дээр бид анхаарлаа хандуулаа. Бурхан дээр хандуулаа гэж. Тийм ээ, зоосны нэгтэл мөн. Гэтэл бид тэр хүнийг харахгүй бол өөр яаж Бурхныг яг үнэндээ харах юм? Бас хэцүү. Нэгтээс харуулж байгаа нь яг уу? Бурхны дүр төрхийг харуулж байгаа, илэрхийлж байгаа гэдэг элчин сайдынхаа амьдралын утмаас утга учиртай анхаарал сэрэмжтэй амьдрал хэвчтэй. Харж байгаагийн талаас энэ бол хүн гэдгийг ойлгоод түүний цаана Бурхны харуулах гэдэг зүйлийг харахын тулд бид анхаарах ёстой гэсэн. Хоёр талаасаа бид Бурхан дээр л анхаарлаа хандуулах ёстой. Хоёрдугаарт нь Христ таны төлөө юу хийсэн бэ гэдгийг бид байнга санах ёстой. Чуулган удахгүй нөхөрлийн бүлгийн систем рүү ороод эхлэхэд бид манай эсийн бүлгийн ахлагч ийм мундаг, манай эсийн бүлгийн ахлагч ийм сайн, мэдээж сайн тал дээр нь анхаарал хандуулж бол чинь. Гэхдээ үүний цаана байгаа Бурхан дээр анхаарал хандуулаарай. Хоёрдугаарт нь Христ таны төлөө юу хийсэн бэ гэдэг. Өөрөөр хэлбэл Христ таны яаж ивэсэн бэ? Гэхдээс илүүтэйгээр Христ тань ямар муу муухай байх чинь уучлсан бэ гэдгийг анхаар. Бид нар нөгөө сул талууд дээр амрах марцдаг шүү дээ. Өөрийнх нь урд нь хэн байснаа мартдаг. Харин ямар мундаг зүйл хийсэн бэ гэдгийг байн сандаг. Тэгэл би урд нь ийм байлаа гэж байнгын тийш бахархаж сайрхаж явдаг. Гэхдээ хэн ч урд нь би урд нь ийм хөгийн амтан байсан намайг уучлсан бэ гэдгийг тэр болгон их яриад байдаг. Мэтэж хэрэг артхаа мартад урд зүйл рүү тэмүүлэх ёстой мөн. Энэ нь юу гэсэн үг вэ? Ардах болохгүй зүйл байгаа л даа. Ингээд сэтгэлээр унаад бити байгаарай гэсэн утгатай шүү дээ. Гэхдээ намайг хэн байхад Христ аварсан бэ? Христ залмаа дээр миний юу уучлсан бэ гэдгийг бол бид мартаж болохгүй. Бид түүнийг санах үедээ яг надтай адилхан хүнийхээ уучлалт эхэлж байна. Тийм биз дээ. Та бүхэн дотор өрөнд орчихсон хүмүүс байна уу? Нилээх хэмжээний өрөнд орчихсон. Одоо та и үнэхээр амьдралч амар хэцүү өрөнд орчихсон хүмүүс байгавал тэгээ танд үр тавиад цагаа хоцроод байгаа юм та айгүй бусад хүмүүсийг бодох юм бол арай төвчээр таамаж. Та хин нэг амар их хуурж исэн хүн байна уу? Тэр тийм байгаа бол та одоо хин нэг таныг хуурхад арай жоохон уучсдаглаар хандж эхэлж байгаа. Яг бол та тэр зовлон мэдэх учраас. Та өөрийнхөө хин байсан бэ гэдгээ мартаж болохгүй. Яг энэ нь эргээд бид нэр яг тийм суул дараа нэгнийг уучлах тусалж байна. Уучлах тусалж байна. Христ бидний хүлээн авахсны адил би бигний хүлээн авах ёстой гол байна. Өнөөдөр номлос таа бүхний гурван зүйлийг аваад тараас хэлсэж байна. Анхаарлаа Бурхан дээр хандуул. Бурхны бидний төлөө хийсэн ажил дээр тий төвлөр. Есүс бидний төлөө юу хийсэн бэ гэдгийг бод. Гуравдугаарт нь Христ бидний хүлээн авахсны адил бид бигний уучлах ёстой. Эфес номын 4-р бүлгийн 32-р эшлэлийг уншъя цаая. Одоо хэлвэл номлын төгсгөл хэдэн ишлэл хамт уншаад.
өнөөдрийн номлыг дууссаа Эфес номын 4-р бүлгийн 32-р дугаар эшлэл. За би эндээс тавхан дуудчих. Бурхан та нарыг Христ дотор уучлсны адил бие биенээ уучлал. Нэг нэгнээ нэрч ядуу зөв айдуу зөвлөлт сэтгэлээр хамт. Айдуу зөвлөлнөр бие биендээ хамт. Яагаад бол Бурхан таныг уучлсан гэж бас. Бид нар заримдаа шудрах гэж яриад тэ хоол дөрм яриад эхлэхээр бие биенээ хийх гэж байна. Эсвэл бүлийн ахлах гэж юм байж болохгүй. Чуулганы өдөр гэж юм байж болохгүй. Цуглаанд яваад 2 жил болсон хүн юм байж болохгүй. 3 жил болсон хүн юм байж болохгүй. 4 жил болсон бол бүх юм байж болохгүй. 5 жил гэдэг ингээд явсан жилээр нь бид нэгээд стандарт өндөр болгоод эхэллээ. Тэгээ би нэг хэрэг хайгч эхэлж байна. Таарч эхэллээ. Мэдээж хэрэг чулуу чулуугаа тий төмөр төмөрөөр хурцлал нь мөн. Тэгэхэд бид нэг хурцлаад байна уу эсвэл бүрх хуглаад байна гэж. Колосон намын 3 дугаар бүлгийн 13 дугаар эхлэл хэсгээр хамтаарч. Колосон номын 3 дугаар бүлгийн 13 дугаар эшлэл тав хүн тэмгэж байгаа гэхтээ дахиад үйлшүүлнэ. Ингээдтэй нэг нэгнээ хүрцэж бие биенээ уучлж хэрв хин нэгэн чинь нөгөөгийнхээ эсрэг гомдол байвал та нарыг эзэн уучлсны адил та нар ч бас уучлал. Энэ бүгдийн дээр хайрыг өмс хайрын төгс төгөлтрийн хэлхээс холбоос юм агдлж. Батлан номондоо ч гэсэн маш тодорхой хэлсэн тий. Бие биенээ уучлах. Нөгөө алдарт уулан дээрээс ингээ харах юм бол Библиэл дээр Библийн сургаал бүгдээ бид нар юуг зааж сурмшулдаг вэ гэхээр бие биенийгээ хүрцэн төвчих, уучлах, хайж өмнөх, хүлээж авах тий? Сул дорыг нь өөрчлөх биш харин гэхдээ ямар ч гэсэн тэр хүнийг хүлээж авах. Тэгээд нэг нэгдэлт бол байгаад Христийн хүч бидний дотор дүүрэн оршоод Бурхны агуу зарилгыг биелүүлэх гэж харж байна. Тэгэхээр автобус нар одоо цөмөр өөрчлөх амьдралыг харцгаая. Христийн үг тушаалын дагуу явхад танд хүндрэлтэй байгаа зүйл байна. Ажилтгын найстагаа нөхрлөөд нийтмэл нэгт чуулган болоод явхад асуудал байгаа зүйл байна. Тэр тийм байгаа бол та анхаарлаа тэр асуудал найзынхаа асуудал дээр биш харин Бурхан руу хэлэх хандлцсан. Бурхан таныг хэн байх чинь уучлах, нэгүсэж хэн байх чинь өсгөж босгосон, өргөж босгосон ба гэдэг бодцоо. Христ биднийг уучлсан адил бие биенээ цөмөр уучлацгаа. Бие биенээ уучлацгаа. Хамтдаа Иесний үнээр залбирцгаая. Бидний өөр өөрийгөө ч хүртэл ойлгохоо байсан. Нүгэл дотроо хэтрхийг өнг үнсгий шилжсэн байх үед хайрлаж нэг үсэж. Нүглийн бохроос нь цэвэрлж угаасан хизэн Есүс нь. Тан дээр анхаарлаа хандуулж та миний амьдрал юу хийсэн бэ гэдэг тэр ахуй өөрчлөлт ярихтаа бид бие биенээ уучлах гэж хүмүүс бид хоорондоо хэтэрхий ойртох мэтэ тэр байнгын аюул замд хэлж байдаг. Тэр нь ив нэгдэлгүй байдал, үл уучлал, үл ойлголцол, үзэн ядал, хаврал. Хүмүүсээс хийдэг альва дутагдлыг бид олж мэдэх мэтэ бид бие биенийгаа буруутгаж, зэмлж чиглэдэг зэмлэлүүд. Таны бидэнд өгсөн ивэл өрөөлийг хагалах нь бутрагдаг. Шалтгаанууд нэг мэлээ. Харин одоо Британи урагт чуулган би таны өмнө өөртөө зөрсдөглийг нээгээд танд руу ирч байна. Нэгэн цаг бид өөрсдийнхээ алдрын төлөө цамхгуудыг барьдаг байсан бол харин бид одоо таны сүнс дотор таны алдрын төлөө цамхгуудыг барьнаар байна. Энэ заримдаа үгдэлтөө гашуун хиймээргүй байдаг болгож хийцэн. Та бидний ямар их үнээр хайрсан бэ гэдгийг бодохдоо бидний чигээр гаргаж ирэх хэрэгтэй. Бог хийцэн бид өөрсдөө мэднэ бид ямар нүгэлтэй хүн бэ гэдгийг. Бид ямар сул дорой хүн бэ гэдгийг бид өөрсдөө хамгийн сайн.
би таны хайр харахтаа бахархаж байна гэсэн. Ийм бүгд өнгөөр хайрласан. Ийм сул дорой хүний та өнөөдрийг хүртэл хайрласан. Энэгээр бид нар гадналтаа үнхээр мундаг хүмүүсийг харагдаж байгаа ч гэсэн хизээ. Дотор амьдралыг мэд та мэдчих. Ямар сул дорой магадгүй өчүүхэн хүн бэ гэдэг та мэдчих. Харин одоо бид яг л тийм найзыгаа уучлаач. Өршөөж ойлгохыг хүсч байгаа. Бидэрт байнга сануулаач. Тань руу анхаарлаа байнга хандуулахыг сануулаач гэсэн. Амьдралын хэцүү үед харилцааны бэрхшээлтэй үед эцэг минь бид тухайн харилцааны асуудалтай биш харин тань руу анхаарлаа хандуулж танаас их нэгүсэлтийг харж түүний араас тэмүүлж бид бие биенээ тэр нэгүсэлт рүү уучлах гэж туслаач гэсэн. Тэгээ бид таны өгч чуулган хийхэд таны төгөөг намруулж ив нэгдлээс ирдэг тэр мөнх амийг бэлхаасан. Үнэхээр Хермон уулан дээр буусан шүүдэр тухай айдл таны амийн амийн дэлгэрөөр дуусан тийм чуулган баймаар хэлсэн. Яагаад яг таны алдартай хэлсэн. Бидний тав тухын төлөө бидний сэтгэлийн бардам багтлын төлөө бидний сэтгэл ханамж төлөө биш гэсэн. Таны алдартай нэгэн цаг тарагдсан байсан ах түмнийг өөрийнх нь ариун сүнсээр нэгтгэж үс номын 2 дугаар бүлэгт та дахин цуглуулж би биенийг ойлгож байсан шиг хэзээ өөрийн ариун сүнсний нөхөрлөлт койнонигаар та бидний нэгтгэж ирсэнээс гож хэлсэн. Та бидний нэгтгэж өөрийнхөө алдрыг өөрийнхөө ажлын төлөө та бидний нэгтгэж хаалаа. Эцэг Есүс Христ нэрээрээ сонцгоо. Амен.